Для өглөө нэмэнд бас өглөө босоод одоо охиндоо том охиндоо цайг нь уулгачаад одоо өөрөө цайгаа уух чинь. За ерөнхийдөө өглөө гөрөөл эхлээд том охиноо босгоод эхлээд манай охин одоо кошонгоо сууж байгаа. Би тэр жоохон орой эхэлсэн. Тэгтээ яг одоо нас суугаа. Тэгээ өглөө босгоод нь кошонгоо суулгаад тэгээ бичээ өглөөсөө манайхан бичээ цай банан гур уйддаг. Тэрээгээд дараас нь хоол уйддаг. Тэгээд хооронд дүүн унтчихвэл тэгээд бүтээр айгүй бүх юм амжуулж чаддаг. Дүүгээ унтчих хооронд хоёлаа цайгаа уугаа. За тэгээд өөрөө дүүн сэрэнгүүт дүүн өөрөө цайг нь уулгаа. Тэгээд одоо өнөөдөр гадаа айгүй сэрэх багш. Одоо баг намар болж байгаа шиг байна. Тэгээд гадаа өнөөдөр бол гадуур мата бид гурав гал гарахгүй. Яагаад гэвэл хүн их төхөйтэн байна. Дээрээс нь би ганцаараа ихтэй хоёр хүүхдтэй ер нь бол гарч чаддгүй. Яагаад гэвэл нэг татаа манай хоёр одоо нэг давхарт биш болохоор шатар бухад нэг хэцүү байдаг. А дээрээс нь бас нёгийг нь түрээд нэг хөтлөд явах жоохон гадуур жоохон жоохон айгаад байдаг. Мэдхгүй яагаад ч юм. За тэгээд тэмэрхүү байна. Одоо өчтөр манай хуушур хийсэн. Одоо хуушура. Тань тэгээд чинь цай чанж. Нэрээ би ингээд айгаа урд нь би оюут матаа айгаа урд өстэйсэн. Тэгээ одоо ингээд баг сүүл баг Америк төрөд баг 5 жил болоход баг л 5 жил дандаа юм өстэй явж байгаа. Тэгээд яа урд өстэй хамар ганцаараа байхад айгаа байжгүй байсан. Тэгээ одоо ингээд жоохон хүүхэдтэй болохоор урд өстэй болохоор үсийг минь айгаа манай ялангуяа баг хүм одоо мем идэхтэй ингээд зулгаагаад идэг. Тэгээд ахаар ингээд нэгт урд өстэй байхаар хүний үс айгаа тасраад байгаа юм шиг санагдаад байдаг надаа. Нөгөө урт үсийг ингээл одоо татаа цунгаад тийм ингээл арчхад ч юм уу тэгээд самнахад ингээл сунаад тэгээд бутгатай ингээл тасраад байгаа юм санагдаад үс богнох байхаараа арай нөгөө өтгөн байх нь хിവэрээ дээрээс нь жоохон тасардгүй юм болов гэж би боддог. Тэгээд айгүй амар идэг толгойд хөнгөн мэдэг. Тэгээд би ойд махта бас ер нь л миний толгой айгүй өвддөг. Тэгээд яг хүүгээ гаргаад яг жирэмсэн болоод бодлогоны юм ерөөсөө уухгүй амар их твчдэг байсан. Тэр үед би амар урт үстэй байсан. Шил үз айгүй хөштөг толгой амар өвддөг. Цитрамон айгүй хөөж талгад намдаад байсан. Тэгээд шинэ айгаа 2-3 сэрээр. Тэгээд яг нөгөө толгойн юм уухгүй жирэмсэн болоод тийсээ. Тэгээд түүгээ төрөнгөө бас нэг жоохон юу яа даа. Одоо яг дунд охин дээр болохоо би Америк тэгээд Америкт арай нэг хүний бид гайгүй хэрнээсээ жоохон тийм одоо юу гэдэг нь хор багтай гэтээ бас өвчин амдах тийм юм юу яа даа гэсэн. Тэгээд бас жирэмсэн болоод бас уухгүй. Тэгээд ингээд хүн нөгөө жирэмсэн болоод ингээд юм уухгүй төвчээд хахаар бас зөвхөн гайгүй болчтой юм шиг надад санагддаг. Би айгүйх өрдний хаваад бол айгүйх усуудаг болсон. Тэгээ тийм тэгээ дээрээс нүсээ таарсан гэдэг юм болохоор толгой манараа гайгүй бага утдаг болсон. Тэгээд толгой утд үйдэ бас юу яадаг нөгөө юм YouTube мэд дээр байгаа ингээд тайвшруулах хөгжмөд мэд тэрийг хаяа сонсоод өмсөж жоохон зургтын хад уу мөг багсаад юм ер нь жоохон тийм байхаар гайгүй болчтой болсон. За тэгээл тиймэрхүү сэнтэй өглөө өгч юм да бид. Манай охин босцсон тавалж байна. Жижиг нэг цаана гар нь хөдөлж байна. Манай охин айгуус нь ингээл тоглохоор ингээл өөр бас тийм сонирхтой зүгээр юм хоосон сав мав ийм хүн ингээл өрөө тавьчихдаг. Тэгээд өөрөө ерөөс энэ өрөө тоглолтгүй. Нэг Монголын нэг амар хөөрхөн кино орцсон бас автайгаа зүг амьдрдаг охин нь тухай. Тэрийг амар сонирхож үзсэн. Хүмүүс амар гоё home tour гэдэг гоё видео. Би ч баг хийх ах уу. Манайх зүгээр л нэг юм студиод амьдардаг. Монголоор бол нэг өрөөнд амьдардаг болохоор. Гэхдээ бүх юм маань баг ил харагдчихдаг. Ирэхгүй сонирхтой байна да. За. Одоо би охиндоо манайх сайхан шинэ хоббит хоёр хоньны мах авсан. Тэгээ хоньны махаараа жоохон шар бодоотой цай хийж. Ерөнхийдөө бол манай нөхөр байвал би айгүй нөгөө том юунд ч юм уу жоохон ажиллагаа ихтэй хоол хийдэг. Нөхөр байхгүй охинтойгоо ялхнаа ерөнхийдөө айгүй хөнгөн чанарын хоол болж өгвөл 5 цагаас өмнө хийгээд идчихдэг. Тэгээд одоо манай охины хоол нь болж одоо 4 өнгөрж байгаа. Хөргсөөр аталтаа болно. Тэгээд идүүлээд. За. Би нөгөө нэг гараа цахилсан гэдгийгсэн шүү дээ. Би тэгээд юм гоё юм нэг лед гэрэлтэй юм юу гэр цахилсан. Тэгээд би сэт залчихлаа. Тэгээд энэ аюу зүгээр юм байна. Тэгээд би камера эргүүлж байгаа та хэдэд яа тийг харуулъя.
Одоо цэнгэлж дээ. За, ерөнхийдөө ингэ тавьчих. Одоо энийг хийж дараа. За, юм байна. Тэгээд энэ дээр нэгэ дарахаар гэрэл насчих. За. Яг янз бүрээр насчих. Тэгээд удаан дарахаар унтарч тийм байна. Энд нь утсаа хийгээд. За, энд болохоор ингээд USB-ээр холбочих юм бол камерны юу вэ? Одоо энд нь USB-ээр холбочих бол камера ингээд заавал утсан дээр болохгүй энэ дээрээ татчих болох юм байна. Тэгээд энэ маань ингээд сүлждэг. Иймэрхүү үрт болж байна. Тэгээд аа бас нэг юм нэх юм аа шууд ингээд 3 салах хэрэгтэй. За нэтэй. Нөгөө төх маань болохоор миний захиалсан нөгөө нэг юм юу трипод нь болохоор нөгөө юм хуманд ингээд нөгөө мушгаад яваад явчихдаг юу таахгүй. Жохон уяат юм хүлтэй. Би энийг болохоор жохон гэрэл багтаа газар мага дэмлэг гэж бодож захиалж авсан би. Би сая би нэг чи 2 онд юм захиалсан чи өнөөдөр ичиж байгаа байхгүй. Тэгээд би та хэдэд гэл сая ингээд ууны заавч үзүүлэх гэж ядчих юм аа охин уйлээ tie. Тэгээд сая унтчихаа сэрцээ одоо. Одоо цаг оройны 6 өнгөрч дээ. Тэгээд 7 гээд манай баг охин ихлэ усан дороод момэд унтаад тэгээд тэрний араас нөгөөх нь усан дороод сүүг оройны хасууг уугаад тэгээд унтдаг. Тэгэхээр а миний яг аим гоё өөртөө зориулдаг цаг бол ер нь нэг 10 цагаас хойш яад бол 12 үед хойлоо унтчихдаг. Тэгээд би энэ юугаа одоо хэрэв өнөөдөр цаг авах юм бол би энийгээр өнөөдөр юу хийж үзүүлнэ. Нөгөө нүрэ орой унтахтаа нүрэ цэвэрлэхдээ би энийг нойлох оронд гоё ингэ тавьчаад гэрлийн тусгай тайдтай гоё үзүүлээ. За ингэ дуцаа энэ дээр тавьчаа гоё үзүүлээ. Тэгээд жоон байж байгаа бол зээ за эргээд. За би юу яан гэсэн? Нүрийн хацэвэрлдэг зүйлийг та хэд үзүүлээд тэгээд энэ гэрлээ шалгаж үүсгий гэд ярьсан. Тэг би одоо хэтэрхийн амар тод дээр нь бит явцсан байгаа. Тэгээд одоо ямар таалагдчих. За миний эргэлдэг зүйлүүд бол ерөнхийдөө би нэг юм тэгээд манай нэг найз хэрэгэлдэг. Тэгээ надаа нэг бүр аль дээр л хэлчихсэн ингээд ийм амар одоо арсыг амар гоё цэвэрлээд тэгээд арсанд аюу гоё юу яа тийм ээ би нэг аюу хуурай арстай тэгэхэд нэг амар тослож мослож байдгүй миний арс гэхдээ тэгээд өдөрт би нэг амар миний нүрийг арчлахаа шаардлагатай байдгүй ерөнхийдөө би нэг амар тийм жоохон байх юм ч юм уу оюутан байх юм тийм амар юм гардаг нүртэй бол байгаа. Гэхдээ одоо яг жирэмсэн болоод л жирэмсэн болчих жоохон нүрэ бодгоч жоохон төвшөөгөөд шууд гараад явчихдаг үе байдаг. Тэгээл зэрэг нэг нарны төс мартах үе байна. Нэг их одоо бодхоос бас хаширдаг болчихно. Тэгэхээр ингээл нүрэ жоохон хайрах гэдэг нь л жоохон ийм сэвх ната байгаа. Тэгээд гараад ирсэн. Тэгээд бас ингээд сүхээ багсгаа дээрс нь нүсө толт надад тийм амар их бол байхгүй. Гэхдээ бас нүхчилт нүсө толт бас байгаад байдаг. Тэгээд тэр болгоныг ингээд яах вэ гэдгийгсэн чи манай нэг зин гэдэг юм байгаль юм хар саунга одоо тийм холцтой тийм одоо нүрний юм юу байдаг. Тэгээд no profit одоо ингээд no ойлгүй ингээд хүн дээр төвшөөгөө мөшөөгөө гэдэг юм их ба ер нь бол юм органик ийм зүйлүүд аа тийм би нэг манай энд бол яг амьдарч байгаа энэ Америкт бол хаасаг байт юм шиг байлээ. Гэхдээ би онлайнаас би авчиж гэж бодоод нөгөө гэрээсээ хоёр өхтэй гэдэг болохоо зур онлайнаас авчиж гэж бодсон чинь зүгээр дээр би нөгөө охиндоо хоёр охиндоо жих байхгүй явсан чинь дэлгүртэй жисэн. Тэгээ би зүгээр бүгдийг авцсан. Нэг таарсан дээрээ гээд фэшл одоо нэг юм хөөс угаагч ийн тэгээд тонертэй тэгээд масктэй скрабтэй нэг бүгдийг авцсан би тэгээд ерөнхийдөө бол би дарааллыг нь бол мэдхгүйсэн гэхдээ манай нэг зөвлөөр хэлэхдээ эхлээд савангаар сайхан угаа эхлээд скрабаар сайхан скраб чарэ дараа савангаар нугаад тэгээд юуад маска тавиад тэгээ тонерөө тавь тонерөө зүгээр ингээд арчсан болоод юм уу эсвэл бүр ах эхлийнхаа өмнө эсвэл яг дундуур нь дээр хэрглэж тэгээ нэг жоохон
цус төрхөө тэгээ очираа тэгээ гайгүй гоё тууштай хэлгээ та гоё болтыг мэлгсэн. Гэтэл энэ ингээ харах юм байна та. Ингээ тийм харамгатай байна. Сүнтэй ингээ сэсрэнгүүт ингээ нэг амир хөөсөн биш. Тэсэл аюу энэ юм ч гэсэн тоонд гэсэн хараа усан. Гэтэл энэ сайн хар. Хартай тэгээ. Хилээд юу хайх. Цагтулцаа болохоор юу гадагш батгүй. Өөрийнхөө нэг царайг хайтаад тийш хоёр сартай болохоор ингээ миний нүд их хөөрсөн байна. Тэг ингээ ухаар юм байна. Иш ингээ толмил тахаар ямар цагаан харагтаад байгаа. Америкт
хүүхдийн эмнэлэг ямар уу, тэгээ вакцин яаж хийдэг үгдээ дараагийнхаа бичлэгт би оруулъя. За тэрний дараагийн бичлэг бол бас сайн өнөө бичлэг болох. Тэрний дараах Black Friday болох байх гэж би бодож байгаа. Тэгээд ерөнхийдөө өдөр өдрийн блог хийхээс илүү таатайгаа сонирхолтой зүйл хийх болгоно даа. Үзүүлэе гэж бодлоо. Тэр нь арай хийсэн нөхөлтэй ахмаа. Өдөр болгоо юу хийж байгаагаа хийж яснаас. Тэгээд би нэг юм систем эх хүч. Анаахлаа дөхөн болох мэдэндээ Lacrosse гэх. Би нэг бүр ингээд зур sparkle-тэй зүгээр нэг монголоор юу л тээ. Зур castle-тэй би ингээд өөрөө дэлгүүр арахаар яг ингээд ая олноор надад зайдаг. Манай дэлгүүр арахаар манай дэлгүүр нэг авто яад бол манай дэлгүүр ийм газтай юу хатаад нь ч юм уу гэдэг авто. Тэгээ намуу дэлгүүр арах байгаад тэгэхээр зүгээр ахгүй усан авцсан л гац гэх намуу ингээд тэгтээ. Тэгээ би усан дээр амар дуртай. Наад бол газтай ундаа уснаас зүгээр ингээд нөхөн тохиолмол гэж яриад гоё юм тийм. Хоёр өхтөө мөдөлчээд гоё. Бүтэн дээр суугаад юм амтчих энийг аваад. Тэгээ амар хараатай амар гоё ингээд гоё. Тэгээ юу ч сонгоод яа мэн ингээд бичлэг туслаа. Одоо би ингээд шүлтэй байгаад. Өнөөдөр киноны ханик хоёрагийн үзэтэй унтлаа. Тэгээ та хэд мэн. Өнөөдөр сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.